Байцгаана уу? Залуучууддаа хайр түгээе. Мэндчилгээ хүргэлтийн хамт олноос та бүхэндээ шинэхэн сарын шинэхэн дугаараа толилуулж байна. Өнөөдөр 10 дугаар сарын 1, олон улсын ахмадын баярын өдрийг тохиолдуулан баяр дээр баяр нэмж хорвоо дэлхийд мэндэлсэн хосгүй баярын өдөр нь тохиож байгаа. Эрхэм хайртай ээж адил бишдээ үр хүүхдүүдээс нь хаягласан чин сэтгэлийн мэндчилгээг хамтдаа уламжилцгаая. Сайн байцгаана уу? Сайхан баярлацгааж байна уу? Адил биш гэж хүн байна уу? Миний өмнө эгчдээ энэ өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарч байна уу? Сайхан амарч байна. За, адил биш эгч өнөөдөр 10 сарын 1 шинэ сар эхэлж байна. За, баяр тохиож байна, баярлж байна. За, тэгэлгүй яах вэ? Тэгээ баяр дээр баяр нэмнэ гэдэгчлэн ахмадын баяр, дээрээс нь бас эгчийн маань төрсөн өдөр тохиож байгаа. Давхар давхар баярын мэнд хүргэе. За, баярлалаа. За, бид налагчудаа хайр түгээгээд мэндчилгээ хүргэлтийн газраас нэгэн хүмүүсийн захиалгыг биелүүлээд явж байгаа. Найзууд, үр хүүхдүүд гээд хамгийн дотны хүмүүс бүгдээрээ цугларчихсан байна. Тэгээ баярлалаа. Тэгэхдээ дүүд нь бас нэг гэнэтийн бэлэг ирсэн. За за. Хоёулаа бэлэгний эзнийг нэг таах гээд үзье. Ирж амжаагүй хүн байна уу? Одоо тэр л над руу нэг юм цэцэг мэцэг явуулсан даа гэсэн хүн байна уу? За, манай хоёр охин л ирж амжаагүй байгаа даа. Та минь ер нь хэдэн хүүхэд төрүүлж өсгсөн бэ? 6 хүүхэд. Тий, 6 хүүхэд төрүүлж өсгсөн. Алдарт эхийн нэгдүгээр одонтой ачлал сайхан ижий байх нь гэж байгаа. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд адил биш эгчээ. Дүүгийнх нь гарт маш гоё цэцгийн баглаа, баярын бялуу байгаа. Тэгээд энэ бэлгийг хүргэх гэхээсээ илүү хамгийн гол нь сэтгэлийн сайхан үгсийг өвөртөлж ирдэг учраас та минь дүүгийнхаа хэлэх үгийг сайн сонсоорой. Бэлэг хаанаас ямар учиртай явна л даа гэдэг нь тэр үед тодорхой болох юм шүү. 10 сар хэвлийдэн тээсэн ангир уургаан бидэндээ цадталан хөхүүлсэн, алтан дэлхийг үрсдэн таниулсан авралын шүтээн ээж таньдаа баярлалаа. Элсэн говийн ширхгийн тоогоор ээждээ бид чинь дэндүү их хайртай шүү. Эвэлсэн сүүхтэн залгилж хүн болсон юм болохоор ээжээ та бидэндээ бурхнаас ч илүү үнэтэй юм шүү. Халуун хэвлийд тань өсөж торниж хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг танаасаа хүртсэн учраас хүндлэхгүй байхын аргагүй юм шүү. Миний ээжээ ачлал хайрыг тань магтан дуулъя. Алдраа жаахан үрсийн өсгөж тэтгэсэн ачлалд ижийгийнхаа хайр энэрлийг энэ цаг мөчид ээдээ магтан бишрэж мэхийн ёсолъё. Шүтлэгтэн биш гэлээ ч үрсэд нь шүтдэг ганцхан шүтээн байдаг юм шүү миний ээжээ. Одон гаригийг бид шүтдэггүй, огторгуй тэнгэрийг ч бид шүтдэггүй, олонний хэл ам хараал ерөөлийг ч бид огтоос шүтдэггүй. Орчлонд харин 6 үрс нь ижий бурхан таныгаа л шүтэж дээдэлж явдаг юм шүү. Нар тэнхэн хорвоод намайг бас биднийг төрүүлж өсгсөнд баярлалаа тандаа төрсөн өдрийн мэнд хүргэе гээд таны сайхан үрсүүдийн зүгээс энэ сайхан цэцгийн баглаагаар ээдээ баяр дээр баяр нэмсэн байна. Төрсөн өдрийн мэндийг дахин хүргээд энэ гоё бэлгийг гардуулж өгье. Баярлалаа. А тэгээд адил биш эгч Монгол түмний маань нэгэн сайхан дуу байдаг шүү дээ. Алтаар алтаар уйлавч ахиад олдохгүй. Эрдэнээр эрдэнээр уйлавч эргээд олдохгүй ижий минь ээ гэж. Энэ цаг мөчид эрхэм сайхан хүүхдүүд нь ээдээ чин сэтгэлийн сайхан бэлгээр мэндчилгээ дэвшүүлсэн. Одоо бас бэлэг дуусаагүй хоёр. Яг энэ цаг мөчид таныхаа төрсөн өдрийн баяр дээр ээлжит нэгэн бэлэг болсон алтан ээмгийг чихэнд нь зүүж гялалзуулна. Хоёулаа чихэндээ маш гоё гялалзсан алтан ээмэгтэй тэвэр дүүрэн улаан сарнайтай тэгээд бас баярын бялуутай чихтэйхэн сайхан төрсөн өдөр үргэлжилж байна. Одоо тэндээс охин нь бас нөгөө шууд бичлэгтэй явж байгаа. Ирж амжаагүй хүүхдүүд нь үзнэ. За тэгээд таньдаг найз нөхөд бүгд л харах байх даа. Энэ цаг мөчид төрж байгаа сэтгэгдлээсээ хуваалцаад хүүхдүүдтэйгээ ерөөл өргөе тэгэх үү. За, найз нөхөд болон үр хүүхдүүддээ бүгдээрэнд нь баярлалаа. Ахмадын баяр төрсөн өдөр ингээд тохиож байгаад баяртай байна. Төрсөн өдрийн эзэн адил биш ээжтэй урт насалж удаан жаргахын ерөөл өргөөд энэ удаагийнхаа дугаарыг хоёулаа өндөрлөё. Сайхан баярлаарай. За, баярлалаа.